Та яагаад тог тасарчхав? Ямар сонин юм бэ? Сүнсээ бас тасарчиж. Энэ тог ирэв ээ. Яа, нүд эрэл буудчихлаа. Гарч бротойгоо уулзъя. Юу байна? Гудамжны гэрэлтүүлэг яагаав вэ? Тасарсан. Утас сүлжээгүй. Манай цахилгаан тогоогоор орлоо. Яагаад? Чадсан чийзэнгийн төлбөрөө барагдуулъя. Зөө зөө. Таньдаг царай байх чинь. Чи яаж орж ирэв ийшээгээ? Танай арын алга онгорхой байна. За тэр чи яах вэ? Танайх тог хэлбэлзүүлээд миний гэрэл чийзэн шатаачихлаа. Станцаа нэрээ засвал зүгээр байна шүү. Мөнгө дууссан. Ах худлаа дээр 700 хоод унахыг цан харсан шүү. Хараа тог буцаад ирлээ. Тоглоомгүй машинаа зараад засвал зас тэхэст. 108 инженер хүмүүсээр засуулсны дараа. За тэгээд засвар хийж үйлчилгээ үзүүлснийхаа. Тогны мөнгө нэмсэн шүүхөө. Давраа хэд өдөр тоггүй ямар хэцүү байгаа.